тахлаа ягаад сулах тахлаагаа яаж алддаг талаар тодорхой хэлбэр тайлбар өгье. За нэгдүгээр хүний тахлаа сулруулдаг гэж арих, тамих а эрүүл бус хүнс дар утас а шөнийн ээлжинд ялангуяа их ажилтдаг хүмүүст энэ тахлаа их тэнцвэрээ алддаг юм байна. Тэгээд тахлааг алддаг учраас тэрийг тэнцвэрлэхийн тулд одоо энэ Forlab компанийн энэ бүтээгдэхүүнээс ууж тахлаагаа сэргээх тэнцвэрлэх хэрэгтэй гэдэг нь танаас зөвлөж байна.